Өнөөдөр сонссон бүхнээ үйлдэл болгоос өмнө хэрэгдүү тань тодорхойлогдно. Чухам зөвийг сонгож сонирдвоос хийхнүүдэл тань мэрэгэн байх болно. Эд баялаг, эрх мэдэл бос ураасан эрдмээрэн өөрийн зиндааг бүтээгээрэй. Зинда подкаст. Сайн бацхан өрхөн мөндөд сонсогчдоо Зинда подкастын ээлжид нэгэн дугаар ийхүү та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Яг энэ удаагийн дугаараар бол бид бүхэн яг энэ хүү подкастыг сонсож байгаа хүн болгонд хамааралтай асуудал гэж хэлж болно. Яг гэх юм бол өсвөр наснаас ахуулаад за зарим үед бол бүр өсвөр нас байтугай хүүхэдтэй болсон цэндээ бүр ингээд нас ахмаг болсон цэндээ биднэрт байнгын тулгамддаг асуудал бол ерөнхийдөө гоо сайхны асуудал гэдэг зүйл маш ихээр тулгамддаг. Тэгэхээр өнөөдрийн зочин маань гэх юм бол Орхон Бьюти салоны захирал хадагтай Орхон лам оролцож байна. Таны өдрийн мэндийг хүргэе. За дуудаж гисэн өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр тэгэхээр манай Орхон Бьюти салон маань 5 жилийн түүхтэй. Тэгэхээр яг энийг л хоёулаа зөвөр ингээд аваад үзэх юм бол яг энэ хүү 5 жилийн хугацаанд яг өнөөдөр Орхон Бьюти салон дээр маань ойролцоогоор нийтдээ хичнээн үйлчлүүлэгчнэр орж ирвэ. За ер нь бол бид нэр 3 жилийнхаар тооцоолоод үзэх 5000 гаруй гэж явдээ. Тэгээ одоо манайх ч нэг ч удаа нээлт хийж үзээгүй. Тэгээд 2 салбартай. Тэгээд нээлт хийвэл одоо хичнээн үйлчлүүлэгчээ өрөх вэ гэдгсэн чинь зөв 500 үйлчлүүлэгч бол наахан дэм бэлээ. Тэгээд тэрнээс цаашлаад олон үйлчлүүлэгч яна гомдооч хөөдөө пабликаар юу хийж болох вэ? За ковид гайг олгодог гэж бос ингээл хойшлуулаад яваад байна. Хамгийн багадаа 5000 орчим хүний одоо яг нэг гоо сайхны асуудлыг бол шийдцээ гэж ойлгох нь шүү дээ. 3 жилийн хугацааны дундаж тоогоор гаргаж байгаа юм. Тэгээд ер нь бол нөгөө манайч нэг юм Орхон Бьюти гэдэг пэйж байдээ. За тэр бол ерөөдөө 12000 л даа гэжтэй. Нэг ч удаа бүүст хийгээгүй. Яагаад тэгэхээр энэ 5 жилийн хугацаанд зөвхөн намайг мэддэг хүмүүс л тэндэдэг аахгүй манай хамт олныг мэддэг. Тэгээ тэн дээр бид нэр ингээд лайв хийх ч юм уу янз бүрийн ингээд би зөвлөгөө нөгөхөд айгүй юм нэг зүгээр л ахтуудаагаа ярьж байгаа юм шиг видео колл хийж байгаа юм шиг л ингээд ярьцдаг. Ямар ч тийм нэг үгэн цэгнээл за одоо ингэчгөө тэгчгөө гэж бодох юм айгүй юм чөлөөтэй. Яагаад тэгэхээр тэр 12000 хүний одоо 50% нь манай үйлчлүүлэгч ер нь. Тэгээ дандаа намайг мэддэг, нэгнээсээ сонссон. Тэгээ манай баг хамт олныг зорж ирдэг тийм хүмүүс бүрдэл байдаг. Яг ийм зоригтой, зорилттой. Дээрээс нь тэгээ яг тусгай үйлчлүүлэгч нар гэж ерөнхийдөө шууд ойлгочод болох нь шүү дээ. Тийм ер нь бол манайх чинь VIP чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За VIP чиглэл гэдэг нь юу юм бэ гэхээр хүмүүс зөвхөн мөнгөтэй хүмүүс орох хэрэгтэй байдаг юм уу гэж ойлгод юм шиг байна. Би зэндээ яг тэгж ойлгож байна. Энэ бол яг би VIP чиглэл гэж яриад байгаа юм бэ гэхээр жишээ нь манайх ингээд нэг хүнд одоо таныг орсны дараагийн хүн ингээд орж ирэн штэ 30 минутын зайдаа захиалга авдیں۔ Бид нэр тэгээд таны хэрэгэлсэн одоо ахын хэрэглээний бүтээгдэхүүнүүдийг бид нэр дараагийн хүнд хэрэглэдэггүй байхгүй юу? Нэг удаагийн порлон, хөвн, зөөс, салбитик за хүнийхээ нүүрэнд бид буцалсан чивэрзүүлсэн ус хүртэл хэрэглэдгээр манайх даваа талтай. Тэгээд ер нь бол нөгөө хин дуртай болгон хүний тэргүүнд хүрдгүү гэдэг миний нэг юм зарчим байдаг. Шамнартаач хүртэл хилдэг. Тийм болохоор би чочтой ингээд бусад эхлээл ингээд жаргаадаг гэж хүмүүс нөө хэлдэг. Тэгээл нэг юм тод гэрэл нүүрэн дээр хасгаар л орхогч зоож эхэлдэг гэж ярьдаг. Тэгээд ер нь бол миний шамнарч гэсэн яг миний гараар бэлтгэгдсэн хүмүүс байдаг. Би өөрөө байгаль бие цэцлэгийн хамгийн анхны төгсөлт авахгүй юу. Тэгээд байгаль захирал маань намайг өнөөдрийн орхиныг бүтээхэд бас суурийн маань маш сайн тавьж өгсөн. Байгаль бие цэцлэгийн үндсэн бүтээгдэхүүн бол би өөрөө. Тэгээд тэрний дагуу би өөр айгүй чанга бэлтгэгдсэн учраас одоо миний шавнарч гэсэн айгүй сайн ингээд бэлтгэгддэг. Тэгээ би октод дээрс ганц хэлдэг. Эр хүний толгойд эмгтэй хүн хүрдгүү гэж ярьдаг шүү. Ер нь бид нэр ингээд их гоё юу штэ мэрэгжил маш өндөрт өргөж авах мэрэгжил авахгүй. Одоо ингээд янз бүрийн хулаа эднэрт очиж штэ би чи өргөдаал ингээд эсвэл хөдөө гадаа ингээд явж чадал. Энд нэг их хурлын гишүүн байла, тэнд нэг дуучин байв. Тэр хоёроос илүү надтай л харьцаад за ингүүл яах вэ тэгвэл яах вэ энэ хайрс ингэсэн гэд. Тэгэхээр эн чинь бүр ингээд нэг салбарх нэг бацдаг. Ингээд хин болгонд хөндлүүлэхээр юм амар супер гоё мэдрэмжийн мэрэгжил авахгүй юу? Амьдралд их хэрэгтэй мэрэгжил гэж хэлнэ шүү дээ. Ер нь бол одоо их хурлын гишүүн 4 жил суугаад энэ хин билээ мөн үү биш үү гэдээ танихгүй ажил дуусчдаг шүү дээ. Үнэхээр сайн гоо сайханчууд насан турш шүү дээ. Одоо ингээд би боддیں۔ Еврошогийн гаваа ямч гэж байдаг. Одоо 80 хүрч байгаа юм байгаа. Тэр юмч одоо ингээл
баян ингээ сургалтууд хийгээл те. Тэгэл ингээл мэрэгсэн гоо сайханчд ингээл бэлдээл тэр хүний одоо 70-ийн хэд гарсан 80 урж байгаа хүн чинь ингээл баян сургалтууд өгөөл ингээл шавнар бэлдээд байна гэдэг чинь хэзээ ч тэтгэврт гардгүй мэрэгчлэрээ миний мэрэгжил бас онцлог байхгүй юу. Тэгээд ер нь бол ингээд юугаан л одоо хөсөл мөрөөдлөө хоббигоон л ерөнхийдөө мэрэгшил болгоо явж байгаа гэж чинь. Ойлгомжтой. Тэгэхээр бол жинхэнэ арвин ихт орчлог байна гэж үзэх нь шүү дээ, тийм ээ. Ер нь бол яг тань дээр за ер нь бол орхон бьюти салон дээр ер нь яг ингээл яг хідээс хідэн нас орчмын хамгийн их яг зорж очиж байна вэ? Тэр чи яг тэр насны хүмүүст хамгийн их асуудалтай байгаад байна гэсэн үг шүү дээ. Одоо яг за ер нь бол 5 жилийн өмнө бол би 15 наснаас эхэлж өсвөрнсний батгтай одоо имчилгээ хийдэг байлаа. Одоо 9 наснаас эхэлж ирдэг болсон. За энэ бол үнэхээр эмгэг тий. Батг гэл ингээл ярьдаг штэ. Дээр үед бол одоо бид нэр усаа угаал борцгоо хэдэд үнэндээ биднэрт тэл авшаага хэдэл одоо зах зээлийн хүмүүс биднэрт ийм бэлэн бүтээгдэхүүн гэдэг юм үнэндээ байдгүй байлаа. Одоо яадаг вэ гэхээр зүгээр би өөрөө бас ингээл нэг судлах дуртай. Явуунаас олж ингэж батга ингэж их гараад байна гэд судлахаар одоо манай хүүхдүүд ч гэсэн гэдэг аахгүй. Гой хоол идэхүү бүгдээрээ гэхээр KFC орё гэл те. За гоё өнөөдөр нэг гоё тансаглаж өгөхөөр гоймын чанж идэг гэл те. Хүүхэд болгонд одоо нэг нийгэмд нэм нөлөөлөх хөөцийн бэлэн бүтээгдэхүүнүүд ихээр ингээд гараад ирсэн. Дээрээс нь одоо зурагт сурчлагаагаар те бүр идмээр болтол хүүхэд байтгаа том хүн бүртэл идмээр болтол одоо манай нөхөр ч гэсэн хаяа гомж чанж гуйдаг байхгүй. Өдрийн цагаар хаяа нэг юу юм гэхээс хизээч оройд юм гом ярихгүйгээд би хэлдэг. Ерөөсөө л нөгөө хоол хүнснээсээ бид нэр эмгэг өвчлүүдийг авдаг болцсон. Яагаад монголчууд айгүй их юм хавдар тусаад байна гэл ингээл дэлхийд 4-5 чагсаад байна гэхэд ерөөсөө л янз бүрийн химийн орс найрлагатай жимсний огтой гэсэн юмнээс зүгээр л юм хадгалтын хугацаанд нь те химийн найрлага орсон хоол хүнсээр одоо өөрсдийн ээж аавыгаа эргэн тойрны бүх хүмүүсээ хордоолдог болцсон. За яг үнэндээ бол би ингээл боддог хүүхдэд тансаглуулад байна гэдэл iPad бариулаад л бэлэн бүтээгдэхүүн захиалж өгөөд л те нэг л нэг юм тансаг хашид ингээд хүүхдүүдэд байлгаад байна. Тэрний оронд чинь одоо хүүхдээ өдөр болгон хүн дээр бийцэж байна уу гэдгийг асуух хэрэгтэй байхгүй ээж хүн дамаа. Одоо сүүлийн үед л одоо ирэхээр аав нар айгүй хогтуудаа хүүгүүдэд дагуулж ирдэг болсон. Ээж нар ер нь жоохон хинэггүй болоод байгаа байхгүй. Тэгээ би хэлдэг. Зүгээр л анхан шатны хүүхд чи өглөө болоод ус ууж гинэ. Өдөр болгон хүн дээр бийцэж гинэ. Хитэн цагт ундаж байна. Энэхэн гурван юм дээр ээж хүн ач холбогдох юм бол тэгээд өөр хүүхд нь батг гэдэг юмгээс хол байх бүрэн боломжтой. За одоо ингээд 10-аас 2 цагийн шөнийн 22 цагаас 2 цагийн хооронд чинь хамгийн их одоо тий даавар ялгаруулж хорыг гадагшлуулдаг цаг байхгүй. Тэр үед нь хүүхдүүд нь унтаагүй байдаг. Яг л сэрүүн бужигнжийдэг цаг шүү дээ. За би манад одоо ингээл хүүхдэд дагуулаад хүмүүс ирдээ. Би үл имчилгээний 3 төрлийн бүтээгдэхүүн хэрэглэдэг байхгүй юу? Францаас, Германаас, одоо Солонгосоос. Тэгээд Франц бүтээгдэхүүн Янко, за Германы доктор Швиллер дээр би бол одоо доотлол нь 13 жил ажилласан. Тэгээд цэвэр имчилгээний 3 жилийн баталгаатай бүтээгдэхүүнүүдээр ажилладаг. Дээрээс нь манайх судалгааны үндэстэн Янсел гэдэг брендийг Монголд албаесаар клиник бүтээгдэхүүн бас оруулж ирж ажиллаж байгаа байхгүй юу? Тэгээд харьцангуй бас яг дундаж одоо гадуур байдаг хаа сайгүй байдаг салонууд бол манайх чинь VIP чиглэлээр дээрээс нь бүтээгдэхүүн арай жоох үнэтэй юмар хэрэглэдэг чинь. Тэгээд за чи ингээд манад курсээр яваад манайх чинь нэг удаа оруулаад гаргадаг салон биш байхгүй юу? Харьсан бэлгэн цэвэрлэн ингээд 3 5 8 12 удаагийн оролдуудаар бүрэн идгээд их салон. За тэгээд ээж аавынхаа энэ мөнгө төгрөгийг өгөөд ингээд дэглэн барьж чадах уу? Хамгийн ихний ярилцлах хүүхдтэй том үнэтэйч. За манай энэ 28 оны имчилгээнд та газ тоондоо угаад халуун ногоо хэрэглээд чихэр чипсэдэд яг бол манайх авахгүй. Яагаад тэр мэдөө тэр чинь өчнөө олон хөдөлмөр зүрх сэтгэлээ бид нар чинь шингээж идэг аахгүй тэр үйлчлэг. Гэтэл чи манад үйлчлэгээ авчмад гарангуудаа чи кол авах юм бол уучлаарай. Бидний нэг 2 цаг хичээсэн үр дүн байхгүй. Чиний эсийн төвшөнд үйлчлэгээд бүтээгдэхүүний үр дүн байхгүй болчихдээ. Тийм учраас бид нэр анханасаа чадахгүй юу. Дээрээс нь ээжин алтгаа одоо хүүхэд гоос арханч гурвалсан байдлаар энэ эмэглээ гардаг. Хаана хариуцлага гэдэг зүйлийг бол яг ухамсарлах хэрэгтэй гэж яг ойлгох нь шүү дээ, тийм ээ. Тэр үнийг яг бид нэг ийм арьсны төрлүүд гэж ингээд нэг ойлгоод байдаг шүү дээ.
За хоёулын хамгийн ихний бүр суур шалтгааныг нь хоёулаа дөнгөж сая ярилцсан тийм ээ. Бид нар бол амьдралын буруу хөвшлээсээ хоол унднаасаа ингэж болдог. Яг хөө энийг яг илүү дэлгэрэнгүй л нэ. Яг гэх юм бол би өөрөө зөндөө яг амьдралын зөв хөвшлтэй хүн бол биш. Яг өөрийгөө ингэж дэлгэрэх юм бол яг хөө за нэг спортоор л хичээлтэй. За яг тэр нойрны асуудал бүр маш хэцүү. За би одоо жишээлбэл 21 настай. Тэнгүүжээ манай үеийн залуучууд ерөнхийдөө масаараа чихтэй. Орой болохоор л нэг уцаашаагаад бид нар суучдаг. Уцаа хэдийн унтраас нь зэдэ толгой дотор ингээл хэн бодог зороод унтаж чадахгүй ч юм. Тэгээ өглөө айгүй хүн дээр ингээл босдог. Ажлынхаа ажилласаа, амьдралынхаа хэм маягаас шалтгаалаад ёстой нэг хоол олдвол баг идээд унтцдаг тий. Шууд хідэн цагт ч ямар ч байсан хоол хамаагүй ингээл идээд унтцдаг. Энэ өөрөө нэг ингээл асуудлууд ингээл үүсдэг штэ. Тэр яг энэс эхлүүл яа гэм болоо. За дараагийнх нь арьсны асуудал байгаа шүү дээ. Арьсны асуудал гэх монголчуудын 80% холимог арьстай. Бид нар айгүй эрдэс уур амьсгалтай орчин нөхцөлд амьдардаг. Айгүй төсвөртэй арьстай мундаг юм цэсний юм сайн чанарын хүмүүс аахгүй. Одоо бид нар ингэдэж штэ чи анзаардаг бол одоо ингээл бидний ээж аав биш штэ айгүй ус сайтай, арьс сайтай. Хөдөө ингээл очихоор жоохон байхад л нэг юм ах гэж өрөөс хөгшөрдгөө маа гэл ингээд яг л ингээд ярзаад л энийг л нүүрэн жоохон борлцсон харалцсан байдаг. Тэгэл яг л хөнгөн шингэн ямар ч өвчин ярьдгүү байдаг штэ. А тэр хүмүүс яадаг вэ гэхээр монголчууд би ингээд судалсан байхгүй. Монголчууд ерөөсөө гоо сайхан жардаг юм аа. Ихсийн тарилга гэл одоо ингээд сүүлүүд айгүйх орж ирж тарианууд те. Тэгсэн чинь манай би ээжийнхаа хөлийг өвдгөр нь ихсийн тарилга авч өгөхгүй юу. Тэгсэн чинь манай ээж энэ ихсийг чи имээ чи ингээд хоньны ихсийг те ингээд хатаагаад борцлоод аргалын утгаар утаад иддэг байсан. Миний ээж 60 настай өнгөрөхөд цав цагаан шүтдэг 32 шүтдэг. Ингээд нэг ч тухандаа магнаад өвчлээг өнгөрч. Энэ нэрөөсөө яадаг ахын нөгөө нэг хэрэглээ гэдэг юм биднэрт байдаг. За тэгээд дээрэс нь нэрөөсөн тэр нөгөө ясны шүл, булууны шүл гэх зүйлүүд яриад байгаа ч гэсэн тэр чин дээр үеэсээ байсан. Хөдөө очин бид нэр ингээл ус шийлээ, мах шийлээ, хоол нь айгуугаа ямттай шүү дээ. Цэвэр юм байгалийн сарлаг өвснүүдийг иддэг. Сарлаг бүр ингээ хамгийн сайн өвсөг иддэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр өвлийн үйлрэл бид нар сарлагын сайхан махаа идчих хэрэгтэй. За шар тос одоо миний ганц хэлдэг юм. Би бол ерөнхийдөө ингэж хэлдэг байхгүй. Уламжлалт дараагаар тагоо сайхан аврах бүрэн боломжтой. Яагаад заавал утас татуулах, ботокс хийх одоо тэгээд нөгөө арсыг татах те. Ерөөсөн манайхан чи ерөөсөө амархан юм ярьдээ штэ. Өө яах вэ ингээд унжгууд нэг чинь ингээд татчих юм. Ингээд татаж болно. Тэр чинь байгалийн юм гэдэг чинь байгалийн бохгүй да. Өнөөдөр миний ээж 70 гарсан хүн байна. А гэтэл тэр хүн 28 наснаас шат сэргэлж байсан. Одоо жоохон өвдөгний үеэл гэж ярина нөхөс 500 эргэтэн эвэрүүл. Тэгэхээр бид нар яах вэ? Зүгээр л өнөөдөр өглөө босоод нэг стик авсаа уучи. Нэг ганцхан дөрвөлчин шооны нүд шат одоо хүлэгчээ. Одоо ингээд оливын цаар амаа зайлаад ингээд тасгах хэрэгтэй юмстай 5 минут гэлдэг хүмүүс тэгээд идэв штэ. Ерөөсөө л биднэрт бүх юм байгаа байхгүй юу? Монгол хүн зүгээр яаж ирүүд байх, яаж гоо үзэсгэлэнтэй харагдах гэдэг чинь зүгээр гард орох юм уу? Сүүлээ идчих. Гахаан тагалзах одоо стүүжин гэлэр 100% калагийн. Ерөөсөө л хоол хүнсээ Монгол хоол ах уу гэдэг чинь тэр чигтээ эсийг шинжилж яадаг юм байдгийг бол одоо арсны доктор Гантөмөр гэдэг миний ментор байдаг. Эмч байгаа. Тэр эмч маань энэ бүгдийг бүр Англид очоод доктор хамгаалаад ингээд батлаад ирсэн байдیں۔ Гэвч тэгж байгаа эмч ирчээд үгүй монголчууд залах юм байна. Австралийн хоньны сүүлний орцтой тус хамгийн үнэтэй тусаар шалгарлаа. Цагны үзэсгэлэн. Тэгэхэд бид нэр 6-7 мянгаар хоньны сүүл ингээд өвчөд авдаггүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд анх би гоо сайханч болж хат яруу наригч хулын ихчдэр ингээл гоо сайхаа гэл амар ингээл сандраал ингээл битээ сандар гэл. Тэгээд чинь 30 минутаас илүү хийлэгдэггүй гэл. Тэгэл амар гоо ингээл арьстай. Тэгсэн чинь чи одоо ингээд хүний арьсыг гоё болгодог. Хүний тэр үнд хүрдэг. Хамаагүй хүрдэг төрлийн хүн болж байгаа учраас хүмүүсийг сүүлээ эдээ сурчих гээл хэлчих юм байдаг. Тэр үл 100% калаги. Хүн тэр одоо солонгочуудын ч одоо мартад сандах өвчин ингээл янз бүрийн гажиг юмгүүд штэ. Тэр болгоноос энэ тослогоо, дотор тослогоо гэдэг чинь амар чухал байхгүй. Гаднаасаа та нар яг одоо ингээл хоол идэхэд би ч өөх айгаад л явчдаг, сүүл айгаад л явчдаг юм дэ. Манай ерөөс ганц хэрэглээ айгүйх махал байдаг байхгүй. Тэгээд шар тас хэрэглэн манайх чинь тэгээд цагаан төрлийн одоо будаа гурил огт хэрэглэдэг байлахгүй. Энэ нэг бол хэн бүтээх ээж хүн л бүтээн. Би гэр орноо ийм болох юм бол 5 жилийг би үзий хадуулж гэрийнхэн да.
ядаргаатай ээж төвхтэй ингээл цөв ийсэн ч нөгөө борц өнгөж идэхгүй те тэгэл маргааш нааш чааш нь болгох юм зөндөөл идэвэл одоо манай 3 хүүхэд 2 эмээгийн очихоор юу гэж хэлж ингээ эмээгийн хоолны түүх юм шиг ямар муухай юм бэ гэж ярьдаг. Яаж тэгж болох юм гэхээр матрашгүй ингээл өр хүүхдийн хараас ер нь бол ээж хүн гэдэг хүний гарт одоо эрүүл мэндийн салбар чинь тэр чигтээ тэр гэрээ салбар чинь байж байдаг. Тэгээд өглөө босоод хүүхдүүд нь усаа ууж гэнэ өдөр болго хүн дээр бицэж гэнэ. За юу идэж ууж байгаа бол яадаг бол идэг бол гэдэг юм бэ. Ээж хүн анхаарал тавьчих юм бол тэр айл ив ирүүл сав сарвал байх бүрэн боломжтой. Таны хувьд тэгэхээр чи үглэх биш буюу яг үлгэрлэж тийм ээ 5 жилийн хүч хөдөлмөрөөрөө яг үр дүнгийг гаргасан гэж яг ойлгох нь шүү дээ. Тийм хүүхдүүдээ би том хүүгээ одоо миний хүн 11 дугаар анги том уу би хүүгээ 6 дугаар ангиас нь эхлээл. За миний хүн ингэж осуугаараа ингэдийн тэгдээ ийм гэлтгээ ядаргаатай ёо л гэдэг байсан. Одоо бол хүн маань те одоо ингээд юу зөхөх хэрэг өндөггүй болж шүү аршаана аваад гэдэг. Манайх айгүйх аршаа уудаг хүүхдүүд маань. Тэгэд үнэхээр газтай амжиж гэсэн уухыг хүсвэл занчвлан аршаа моргил аршаа аваад уучих. Тэр сайхан юм чинь уухаар чиний дотор хэрэгтэн чи ирүүл байна. Арс чин гоё байна. Одоо ингээд нойрго ондог хүүхдүүдээс амжшгүй байдаг шүү дээ. Би бүр ингээд гартаа эхотой юм шиг мэднэ. За ямар шинж тэмдэгтэй юм. Ер нь бол ингээд нөгөө нүдний нэг юм хүүхэн хараа нэг юм гуниг суудсан жижигэрсэн задгийн цавгүй болсон. Тэгээд нэг цаанасаа нэг няслууд нураад унчих гэж юм шиг. Тэгэд нэг нүдний нэг юм гоё цагаарсан цэнхэрцэн өнгө өгдөн штэ бид нэр тэр юусэн ямар ч өнгөгүй болсон гэдэг шарлалт үүссэн, улаалт үүссэн. Тэгэл ингээл хүүхдүүд эхлээл бид нар чинь гарс арчилгаа бэлтгэнд бол толгой байрал эхэлдэг байхгүй манайх чинь. Эхлээл амраалтууд явдیں۔ Дандаа. Тэгэл хүүхдүүд ерөөс 10 минутын дараа толгой барилтан дээр л хурхраал унтаа, тачигн л хурхраал унтаа. Жочин, сэрэн тэгэл ингээл нөгөө чэйш намсаас ингээл хойно ингээл зангирсан. 10 11 настай хүүхдүүд зарим нь болоод ирэхээр тэр том орон дээр ч багтахгүй 6 7 дугаар анги хүүхдүүд очиод 80 90 хэлтэй. Тэгээд монголчууд юу гэдэг гэхээр нөгөө бүхэд уртаа ард түмээ миний хүү бүх болохыг, суваа болохыг. Бурхан минь эн чинь бүх болох гэж байгаа юм гэдэг лээрэсээ тийм юм ярьдаг. Яг үнэндээ өөхөн хийснээ өөхлөөд хүүхд нь өвчнөө үрлээд мэддэггүй. Тэгээд ингээд ийм юмнаас болоод батган гараад байгаамаа, ийм юмнаас болоод таргалалт үүсээд байгаамаа. Ээжийн галтгуул сайн байвал хүүхд чи ирүүлж тэгээд. Тэгээ би сайн над дээр энэ 100 өнгөрнэсэн 9 настай хүүхд маад явсан. 5 удаагийн курс тэгээд ерөөсө дэглэмэн барьж өгөхгүй. Тэгээ харшлан буухгүй, харшлын суурьтай батг гарна гэдэг хамгийн амар ахгүй юу. Зүгээр нэг хар батг гараад ороод ирэх өөр мэд. Биржигээ дулаагаад ингээд цаанаасаа суур харшилтай хүүхэд тийм битүү ингээд суур харшлын батгал аягүй хэцүү байдаг ахгүй юу. Тэгээ тэр хүүхдийг би нөгөө ээжээс ингээл хоолт гэсэн чи тэр хүүхд ерөөсөө юу идэг вэ? Өдөр болгон чипс идэнэ. 9 настай хүүхд өглөө болгон нэг максим гээд одоо нөгөө нэг удаагийн кофе юу. Тэр мөрүүл зүгээр л хэрэггүй байхгүй юу. Электрисийг хөтгөрүүлж яадаг. Тэгээд өдөр болгоо нэг ундаа он жүржийн талт гэдэг ундаа он гэж. Яа тийм жүржтэй бүтээгдэхүүн чи батхыг улам хэсэгдэг байхгүй юу? Улам их харшлуулдаг байхгүй юу? Ерөөсөө апельсин жүрж орсон бүтээгдэхүүн. Тэгээд тийм нөгөө хавчуурхтай бичээн ч гэнэ за тийм л юм мэддэг. За хоол идэхээр болох юм бол өндөгтэй ургалаад нөр мэддэггүй. Шүлтөө бол бүр өстой идэхгүй. За тэгээ хоос ондог шүлтөө бол идэхээр би энэ хүүхдэд тусны хоол идэх ээж маань тэгжсэн. Тэгээд би за одоо болно. Одоо би танаа хүүхдэд хийчих ёстой бүх юм айцсан. Ахаад 3 удаагийн курс сунгая гэсэн надаа. Үгүй. Би ийм сахлаг батгүй ээжтэй хүүхдэд үйлчлэгээ үзүүлэхгүй. Яахан та нөхрийнхөө олж ирсэн мөнгийг надад тушаагаад тэгэл тэр их чинь бас хэлж ааш надад тий. За би өстө нэрөө энэ охиноо л гоё болгочмаар байна гэл. Чин сэтгэл нь ээжийн мөрөөдөл нь охиноо цэвэр хааштай болох гээд ш 8 настай байсан шиг ийм аштай байсан ингээл гоё зураг үзүүлдэг манай ээж нар ч орж ир. Миний хүү ийм байсан, миний ох ийм байсан. Ийм болохын тулд хин амруу нь тэр болохгүй бүтээгдэхүүнд хийдсэн. Гэр бүлийнх нь штэ. За гэвч ингээд би тэр охиныг зогсоосон. Тэгээ сарын дараа манайх курс зогссон дараа сард нэг удаа ирж хянуулдгийг. Тэгээ үтсэн чи нөгөө охин аюу болчихжээ. Тэнгүүд би ч урамшаад аливаа нөгөө бүтээгдэхүүнээсээ тастаад өнгөө өгөөдөх энэ хүүхд маань ямар гоё гэсэн чин тэр ээж надад уцтаад бүр ингээд орхон танаа хамт олныг би ингээд зарж очно одоо хүүгээ авч чинь үнэхээр их баярлалаа. Яасан бэ гэсэн манай хүүхэд ногоо иддэг болсон. Зотон шүл уудаг болсон. Шарсан хуурсан мэдхэн болсон. Нөгөө муухай копигоо нэхэд уйлдаг байсан болцсон. Их тунддаг болсон.
Тэгээд би тэр охиныг яаж аргадсан бэ гэхээр ингээ ярилцдаг байхгүй манай гоо сайханчид. Одоо Европт бол сэтгэл зүйчтэй одоо гоо сайхан нэмлүүд байдгийг. Ер нь бол манайханд бол Монгол тийм одоогор байхгүй байгаа юм. Тэгсэн чинь нөгөө гоо сайхан чинь ингээл аргадаал ярьсан чинь манай ах 21 настай, манай аав ажилдаа явждаг, манай ээж уцаа өөрөө ухаас уучдаг. Тэгээд надад уцсал хань болдог. Тэгээд би уцаа л ухдаг. Надтай ярилцдаг, намайг ойлгодог хүн манай гэртээ 3 том хүн байдаг гэд нөгөө охин ингээ уйлсан байна. Тэнгүүд уйлуулсан гоо сайханч. Заримдаа бид нэр хүүхдүүд ингээд нөгөө арсандаа ингээд эргэтэй өгч хүртэл уйлдаг байхгүй. Зойлж хуйлчих гээд. Энэ солонгос дараа мужчамс заримдаа гэл тэргүүр чин дээр уйлаа майлаа болно. Тэгэхээр нөгөө нэг шаналаад яваад байдаг хүүхд. Нөгөө хүн битгэрнэ гэж ярилдэн ш. Тэр хүн шиг ингээд зүрх сэтгэл нь өвдөөд яваад байдаг. Тэгэл нэг хүний юм улгаа хийсэн юм шиг. Хүний юм авсан юм шиг, хүнд хотлоо хэлсэн юм шиг ингээл хүн рүү ихцэлж харчдаг юм болчдөг. Энийг эцэг хүүд одоо гоо сайханч бид нэр ойлгохгүй тэр хүүхд чинь бүр ганцаардын төл болдог байхгүй юу. Тэгээ за гоё олно. Одоо юу эн чинь ийм жоох хүүхд чинь гоё олно гэдэг миний охин бити ингээд аргадаад ингээд яриулаад ингэнгүүт ээж нь л жоо охиндоо цаг гаргав. Ингэдэг нээр нь тийм биш. Орхостой анзарч байгаа юм. Тэгээ эн чинь л ерөөсөө нэг уялдаа холбоо гэдэг юм чинь байхгүй. Би одоо ингээд энэ подкастыг сонсож байгаа бүх эцэг болсон хүмүүст хэлмээр байгаа. Миний хүү одоо 16 нас хүрсэн тий. Одоо 2 жилийн дараа одоо сургуульдагсаа гадагшаа ингээ яваад гэнэ. Ерөөсөө л нэг 18 жил чим 16 жил л бид нэр ээж авахын гадар бөмбөрдөг үе байхгүй юу. Тэр үед нь дураар нь байл. Дураар нь байлгалаа гэд утас үзүүлээд унтуул гэж байгаа юм биш байхгүй юу. Тэр үн зүгээр хайр халамж инэрлээ өгөөч. Ингээл нэг өглөө гараал орой хүүхэд хаягдаад идэх байхгүй. Тэгээ тэр хүүхдүүдтэй ингээд ярилцсан бид нар. Тэнгүүд ээжтэй гомдно, аавтай гомдно, зөндөө л тийм юмуд байдаг. Тэгэхээр энэ батга гэдэг чинь зөв зүгээр байж байгаад ингээд нэг цагаан будаа цацсан юм шиг өөрөөр гараад байгаа юм шиг. Ерөөсө дотоод эмгээг сэтгэл зүйн үнчин тарихаа удирдаад байна шүү. Өглөө боломжтой яа миний хайрцтай муха. Өсвөр өснө. Шилжилтийн нас юм байдгийг шүлсэнд өргөчээ. Тийм шүү. Одоо ерөөсө эцэггүй тэгж хэлдэг. Энд чинь эмгээг болцсон. Энэ дээр бүр аюулгүй сайн суурьтай байх хэвээр. Одоо батганы эм тариа. За тэгэл нэг өрөвсөл буулгах, тослогийн булчирхай буулгах бүх юмнууд ингээд байдаг болцсон. Одоо энэ 21-р зуунд бүх юмыг имжилж болдог болсон байхгүй. Гэхдээ яаж хамгийн түрүүнд имжлэх, сэтгэл зүгийн имжлэх гэсэн. Өглөө болгон босоод би 18-т 2 хүүхэдтэй туршилт гэж үтсэн. 2 хүүдээр нэг нь тамхи цэцдэг, айгүй стресстэй айлан ганцгүй. Нэг нь 4 хүүхэдтэй айлын дундах тамхи татдаг. 2 хүү ингээд зэрэг ингээд бид энэ судалгаа хийсэн. Айлын 4 хүүхэдтэй нэг хүү. Одоо эсүүдээ минь сонсох бах амар мондог ингээд. Орхигч би ингээд тэр хүүхдээ ярьсан. Үнэхээр гоё болоогүй л явж ирлээсэн. Тэгтүнж хоёрхоо олдог. Орхигч би ингээд танаа хамт олон дэрсэндээ баярлж байна. Өглөө болгон талан дарга ямар гоё олж байна. Миний арс гэрэлтэй гэд нөгөө шин чанараа олоо харж байгаа. Нөгөө хүү болоод ирэхээр нөгөө тамхиан тацаар нэмэт татаал тий. Йоо танах ер нь идгээд юм уу? Хизээ идэх юм. Би одоо явах гээд байна гэл. За тэгээ 5 удаагийн курс дуусгалаа. Нөгөө өглөө болгон сайхныг харсан хүмүүс эдгээд яваад өглөө. Нөгөө уурлаад байсан хүмүүс дахиад 3 сунгахаар боллоо. Тэгэхээр энэ стресс маш их хэн утасны хэрэглээ эднэр чинь хүүхдийн сэтгэл зүйн чинь тархинд нөлөөлснөөрөө нөгөө эдгэрэл гэдэг юм удааш болчихсон. Одоо чинь миний нэг юм амьдралын зарчим байдаг байхгүй ихчтэн. Гэртээ би хэзээ ч нэг хүүхдэд аим шиг кино үзүүлдэггүй. Муухай мэдээллүүд өрөөсөн уншуулдаг. Одоо цаашилтар ч гэсэн янз бүрийн мэдээлэл шууд ингэж гүйлгдэг. Тэр ингэ цензуртэй ингэж юмыг ингэж уншиж харж байгаараа гэ 2 хүүдээ бас хэлдэг. Тэгэл тэр дууны үг мүг яасан ч айхтар болцсон. Тэгэл одоо ингээл заримдаа яг үндэ би чинь манай нөхөр чи одоо болооч гэдгийг байрны гадаа модаа ингээд 3 4 хөөрхөн хөвгүүд тамиг татаал тэгэл муухай үг хэлээл. Жоох юм дээр хааш орцгоош таа гэл. Тэгэл маань ингээд загнаа явчих юм байна гэдэг. Ер нь бол яахан Монгол хүнтэй хаач одоо амьдрах чадвартай монголчуудын нэг сайхан зан чанар байдаг байхгүй юу? Тэгэхээр ер нь хүүхдүүдийн зөв сөрөг хинтээ найзлаад байгаа. Яагаад батг гараад байгаа юм? Гэхдээ тамхитаад шүү өсвөрнсний 12 3 дэх хүүхдүүд чинь тамхитаад шүү дээ. 12 3. Тий. Тэгээ одоо одоо эрэгтэй хүүхдүүдийг хараа сэтгэл өвдөх юм. Одоо энэ охтууд формтой охин ингээд 2 охин тамхитаад ингээд байсан чинь ямар их сэтгэл өвдөө. Ирээдүйн ээж их хүн. Одоо тэгээд энэ бүх сонсож байгаа тамхи татдаг хүмүүст би хандж хэлэх гээд байгаа байхгүй.
Тэгтээ тэр уулс оромжийн та нарт үнэгүй тамхи өгдөг. Жил болгоо. Одоо ингээл утаач эхэлчихлээ шүү дээ. Тэгтээ тэрэнгүү та нар хүссэн үсээгүй үнэгүй тамхинд татчих. Дээрээс нь ахиж мөнгө төлж тамхи татдаг. Гэхдээ тэр мөнгөөрөө сайхан зөв артны ундаа аваад уулаа. Би бүр тэрийг бүр хэлмээр санагдаад байна. Тэгэхээр яалч юм аа зүгээр подкастыг сонсож байгаа хүмүүс маань бодож исэн баг би зэндээ яг үнэ хэлэх юм бол анхандаа яг гоо сайхан батг гэдэг зүйлийг ингээл ярингуут зүгээр л нэг фэйсбүүк дээр гүйдэг ч юм уу тий эсвэл зүгээр нэг ингээл дам яраар эсвэл зарын самбараас хардаг нэг лазер имчилгээ юу гэдэг тий тиймэрхүү зүйлийн талаар л ойлголт эсвэл тиймэрхүү зүйлийг сонсон би бас ярина л гэж яг тийм л бодолтой байлаа. Гэхдээ бүр яг ингээд бүр юм шинжилгээтэйгээр те судалгаатайгаар ингээл яг ярихгүйч шал өөр юм л т. Нөгөө талаараа бас хариуцлагатай эцэг их бүр цаашлаад аваад үзэх хөвгний хариуцлага гэдэг зүйл ямар чухал юм бэ? Энэс чинь шалтгаалаа таны өөрөө чи амьдралын их юм аяг. За мэдээ чинь гоо сайхан. За тэгээд бүтээмж те ажлын чинь тэр сэтгэл зүйн асуудал хүртэл тийм чухал байд юм байна шүү дээ. Би ойлгож авч байна л да. Нөгөө талаараа бас яг гоо сайхны салонд орчоод сэтгэл зүйн байдлаараа бас ингэж давхар имжлэгдэнэ гэдэг надад бүр маш гоё юм онцгой санагдаа те. Бид нар одоо гоо сайхны салоныг бол нэг л ойлгодог шүү дээ. За нэг орд юм байна. Тэгэл нэг батгаа ингээл нэг бэлэн өмссөн л нэг хүн ингээл шахаал өгд юм байна. Одоо би жишээлбэл өөрөө огт гоо сайханд орж байгаагүй учраас нэг тиймэрхүү хар бараа ойлголттой. Нэг хоёрдугаар гэх юм бол монголчуудын өстө нэг түгээмэл ойлголт шүү дээ. Энэ эр хүн чи эхнэрээрээ гоё энэ доо гэдэг шиг өөрөө бол нэг өөрийгөө тоодгүй тэг яг ажил амьдралаа л ингээл зохицуулаа явж ий гэдэг ойлголттой байдаг. Тэнгүүч эрэгтэй үеийн гоо сайхны салонд орж яах юм. Хүмүүс нь юу гэж бодох юм ингээл нэг тийм бусдаас айгүй их санаа зовох нэг тийм ойлголттой байдаг шүү дээ. Тэр хоёулаа яг энэ асуудал дээр хоёулаа жоохон ярилцдаг хөө яг энэ эрэгтэйчүүдийн гоо сайхан гэдэг дээ. Ер нь бол ийм байхгүй юу? Эрэгтэй хүмүүснийгаа имчилгээ гэхээр хамгийн сайн цаг барьдаг, хамгийн үнэн хөгжүүлэгч эрэгтэйчүүд байдаг. Хөвгүүд байдаг. Дэглэмийг хөвгүүд аягүй сайн барихаар барьдаг. Эрэгтэй хүн яг 15 цаг авсан бол дараа 7 хоногийнхын тэтгэхүүдэд 15 яг л ирсэн байдаг. Эмэгтэйчүүд яа тэгэхээр ингээд цагаа ажиллаад тэгсэн чинь ингэсэн ингээд тэгээд ар гэрийн том асуудлууд бас гарч ирдэг эмэгтэй хүн. За эрэгтэй хүмүүс нэг буруу ойлголтыг би одоо боловсмор санагдтыг. Эмэгтэй хүн гоё ганган болохын тулд те гоо сайханд ордог. Үгүй шүү дээ. Хүн эрүүл байхын тулд гоо сайханд ордог байхгүй юу? Магадгүй гоёлын гоо сайхны том гоёлын гоо сайхны одоо мейкап хийдэг, сармуус хийдэг те гоёлын бүтээгдэхүүн хэрэгэлдэг салонуудын реклам одоо маш ихээр ингээд телевизээр те одоо фэйсбүүкээр ингээд нөгөө явж идэг л да. Тэгэхээр чин эрчүүд танарч харал за эмэгтэй нэг юм болдог салаам ингээд алгасан шүү дээ те үүрэг чин те гэтэл эрэгтэй хүн ч эмэгтэй хүн ч тэр нөгөө гоо сайханд орсноор одоо үнэрлэхгүй эрхтнэр дамжаад төв мэдрэлийн системийг бид нар хамраадаг байхгүй. Тэрийг юугаар хийдэм бүтээгдэхүүнээр. Одоо Герман улсын доктор Шпиллер гээд Max Group-тэй би уянгалын ухаан захиралтай хамтарч ажилладаг. За энэ бүтээгдэхүүнийг би 2008-9 оноос хойш энэ бүтээгдэхүүнээр ажиллаж байгаа. Тэгэхээр яадаг гэх ингээл өөрөө ч гэсэн би хүндээ ингээл массаж хийх гээл ингээл тосоо ингээл цэвэрлээл ингээл тосоо өнөртүүлээл ингээл арамоо ингээл ингүүт өөрөө ч гэсэн ингээд тайвширдаг. Тэгээ тэр яадаг вэ гэхээр тэр цаг 30 минутаас 2 цаг байх нь тэр орон дээр байх хугацаанд тэр хүнийг яаж амраач болох заяа. Өсний үзрээс хөлийн үзүүртөө ямар үйлчлэгээ сервис өгч тэр болгоныг манаас л өгөх гэж гэрчээдэг. За толгоон бариатай, чэйжний бариатай, хөл гарын бариатайгаар ингэж хослуулан хийдэг байгаа. За тэгээд хүн одоо жишээ нь гоо сайханд орж үзээгүй нэг л тийм шүү дээ. Чиний ингээд толгойг бариад ингээд эхлэхээс л чи ийм гоё юм байд юм нархагч тест нэр яг яриад байсан энэ юм байна гэдгийг ойлгоод тэнгууд найс нөхдөд чи хэтлэн хүү энэ нэрэн тэдний торсон ч тийм ээ. Манай үйлчлүүлэгч нар даннаа тэгж дамжиж ирдэг. Та нар магадгүй нэг ч удаа орхон бити салан гэж телевизээрээ ч юм FM-ээр ярьж байсан мэдэхгүй байх. Тэгээ хүмүүс надад саналтай орхоолж жоохон юу хаач пэйж хөгжүүлээч хүмүүст энэ гоё үйлчлүүлэг мэдрүүлээч гэдэг. Тэгээ би үйлчлүүлэгчээ хинваанч байсан заяа. Одоо тэр хүн хинж байж болно. Би зүгээр үлгэдэй хөгтөр хардаг. Манай хамт болоо. Үлгэдэй хөгт чи яадаг үлгэдэй? Чимээ гарангууд сэрчдэг. Жоохон салхихуул гидсэн дүүрчдэг тийм үү? Яг л ингэж очин ингэж манад орж ирлээ та яг л үлгэдэй хөгч эмчилгээ өгчдөг манайх зах бүрэн боломжтой. Тэгэхээр гоо сайхан гой болох гэж ордгоо маа. Эрүүл байх гэж ордъё. Тэгэд магадгүй чи ингэж уцаа авахад нойр хөрөхгүй нэ гэдэг. Манад нэг 2-3 орчод асуудалгүй 10-11 цагт унтдаг болноорой. Хүн орой 22-23 цагт унтсан хүн өглөө 6 цагт асуудалгүй босдог.
Одоо би Эртэж Монгол хөтөлбөр гэдэг явж штэ. Инкватор гшин маань. За тэрүүнд би хамрагдаад одоо 4 жил гарсан болж байна. Тэр цагаас хойш би Эртэж Монгол өглөө болгон 6 цагт тасна. Ямар ч ажилдаа шөнийн 1-2 хүргэсэн өглөө 6 цагт алс ирнэ. Энэ бол ингээд тархинд суучдаг. Тэгээд орой 10 цагт онтоод өглөө 6 цагт тасгаар ямар гоё өглөө босоод гэр орноо цэвэрлээд гэрийнхнээ унтчих хооронд өглөө болгон би хоол идэг ээж. Өглөөний хоолтой. Орой бол ээж нь оройтдаг учраас ээж хоол хийдэг учраас эмээ хийдэг учраас тэгээд юу яадаг байгаа. Гэрийнхэндээ өглөөний цагийг зарцуулдаг миний хувьд. Тэгэхээр ерөөсөө л нойр авах. Нойр чин бүтэн мэдөө нойр авах юм бол та нар минь нойр авах юм. Өглөө сэргийг ажлын бүтээмжтэй. Тэгэхгүй чи шин нэгт унтчаад өглөө 7-д босчоод ажлын бүтээмж чамд уушлаараа бүр нэг 50-40% байх уугүй юу? Цаанаасаа нэг юм ингээл гуйны айлгуурхраад нэг өрөнд орсон хүн шиг ингээл яатан өвчнөд баригдсан хүн шиг тийм юм байдаг. Би октод орчл хэлдэг. Манай октод одоо бүгд өглөө босож хоолоо хийгээд гэрийнхэндээ хоол хийж өгдөг. Миний ажлын октод тийм болсон. Тийм болж байгаа. Тэгээ сургаж байгаа ирээдүйн ээж нарыг бас би бэлдэж штэ тий. Тэгэхгүй бол гаднаас яах юм? Бэлэн бүтээгдэхүүн ингээл янз бүрийн оруулж ирэл идэх юм. Тэр ходоо тэр хеликобактер гэл хүмүүс намайг хеликотек гэсэн гэл тоогчгүй ярьдаг нэг ураад үгүй штэ. Тэр чин хүн болгонд байгаа хэрнээсээ тэр чин бүхэл бүтэн ходоодны хор тавдрын сойр эмгэг өвчин байхгүй хундаан нахгүй да. Тэгэхээр тэрийг устгах хэрэгтэй. Тэрийг яаж устгах хэвтэй зөв хоололт штэ. Одоо энэ гой Монгол ногоо ингээл одоо сая ялтын талбайгаар би танахаар үржих таарлаа. Энэ гой үндэсний үйлдвэрлэл Монгол ногоо ямар ч химийн бордоогүй энэ ногоогоо бид нэр одоо би бол ингээд нөгөө 3 сар хүртэл идэх ногоогоо ингээд бэлдээ тавьчтэй жигнэд хөлдөг нөлдөг. Тэгээ одоо ингээд нөгөө өдөд чи дандаа л ногоотой шил ногоотой гэдэг төлхөө идүүлдэг байхгүй юу? Тэгээ алтан намраа эдэр гэлээс за болиод зүгээр ногоогоо олё тэгээд гэдэг байхгүй. Энэ авах хэвээр ашиг шимүүд өвдөр одоо л ингээд авах хэвээр хөлдөөх нөөцлөг юм уу нөөцлөх хэвээр. За тэгэл цэвэр жимс ээжүүдэд хэлгээд ер нь бол нөгөө 8 сард л жимснүүдээ бэлтжтэй манах. Тэгэл жилийн 4 үйлрэл шин жимс идэн бүгд нь хөлдөө чинь. Тэгээ өглөө ингээд ажилдаа явахдаа гаргаж тавьчих явчихна хүүхдүүд нөгөө жимсэн ямар ч хими найрлага элсэн сахар юмгүй шууд байглаар нь хэргэлждэг. Тийм ч бас манай 3 хүүхдийн дархлаа ер нь бол мундаг. За би яг энэ хөө подкастынхаа төгсгөл дээр яг бодит кейсээр төгсгөө гэж бодож байна. За тэгэхээр яг энэ хөө подкастыг сонсож байгаа залуучууд дээр нь аваад үзэх юм бол би яг өөрийн бодит кейсэл одоо яг сонсогчтойгоо үннээр нь л хуваалцъя гэсэн үг. За тэнгуут энэ дээр та яг өглөөний яг үйлчлүүлэгчтэй зөвлөж байгаа юм шиг тий бүхэлдээ яг юм амьдралын өдөр тутмын хэмнэлээ ингэж өөрчлөө ийм зүйлсүүд байх хэрэгтэй гэдэг тийм зөвлөмж өгөхийг танаас хүсэж байна. За би 21 настай. Эрэгтэй. Оюутан одоо төгс курс оюутан. За нөгөө талаараа би өдөртөө за ер нь бол нэг 6-аас 8 цагийн ойрыг бол гайгүй авчдаг байх гэж боддог. Зарим цагтаа бол ер нь 4-өөс 6 ч юм уу. За офисын суугаа ажилдаа хажуугаар нь хичээлдээ явдаг. Хичээл хийдэг гэсэн үг тийм ээ. За өдөрт бол хар кофе бол 3-ыг уучдаг. За тэгээд гомь бол нэлээд сайн хэрэглэнэ. За тэнгуүт чинь ингээд нэг маш олон зүйлсийн хүчин нөлөөнөөс шалтгаалаад ерөн батг гайгүй ингээд багасж байгаа. Гэхдээ ингээд хар батганы үлдцэж юм уу те сколын батганы сорив ингээд бий болоод байгаа. За нэг ийм амьдралын хэм маягтай нөхөр байна. За нэг өглөөдөө ямар тааш нэг асалталт мөн өөрөө угаачгаа оройн унтахтаа бас нэг угаачиж байгаа. За гарыг бол ямар та цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалаад байн гуугадаг боллоо тийм ээ. За нэг ийм айгүй нэг хүнд амьдралтай. Гэхдээ би өөрийгөө бол бас 90 харьцангуй гайгүй гэж. За өглөөний хоолыг бол за бараг л алдаг оног доо. За усыг цэндээ бас алдаг оног. За нэг ийм нэг хүнд амьдралтай нэг нөхөр байна. За энэ нөхөр дээр та яг зөвлөгөө өгвөл. За уучлаарай энэ нөхрийг гомдооч байдаг. Энэ нөхрийг хараад яг зөв нэг мэрэгжлийн онцлог байхгүй. Анх ингээл чамтай уулзаад энэ хүүхдний арсны суурь нэгэл за энэ батгтай гэж ерөнхийдөө харж байгаа. Яг хөө зүгээр эрэгтэй хүний эрүүгээр батг гарахаар ядаргаа таны дүрт холбдъё. Хоёрдугаар би бол яг шударгаар хэлэхэд чи өдөрт 3 аяг хар кофе уугаад за тэгээд бэлэн гомн ингээд идэж мэддэг бол мэдүү на 5 зүйл эргэтнэл чи өөрийн гараар устгах чинь гэсэн үг. Яг шударга хэлэхэд. За өглөө осонгуудаа одоо 640 г ус гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Үгүй өглөөс л нэг стакан бүлээс уучих. Цэрийг л 2-3-аар нуух шаардлагагүй мэд. За тэгээд үнэхээр чи өглөөний цай ууж чаддаггүй шаардсаа хүлээл гар.
чам тэр чи өглөөний үлгэлэг чинь нэлээд дотор тослохоо. Яагаад тэгэхээр нөгөө өөгцсаа хэрэглэхгүй болохоор нөгөө одоо чи анзаардгүй би зүсний хүүдийг зүсээ ахуулсан л гэдэг. Үгүй шүү тэр зүсний хүүдийг нь лавж байгаа байхгүй. Яагаад зүсний чулуужилт ийм ихсээд байдаг болсон бэ гэхээр залуучууд та нар өглөөний цай уудаг. Хоёрдугаар төрөөс өөгц тоолдог юм байна. Тийм шүү дээ. Яг наадах чиг хэлчихсэн. Тэгвэл өвчин үедээ л сүүл идчихэлтэй. Тэгэл заавал чамаа дотор өөх хийх гэхгүй шүү дээ. За тэг шөлтөө олддог өгөөч. Тийм шүү дээ. Ногоос идэх. За би яг та нарт үнэ хэлэхэд ингээд ясны шөлөө ингээд цаг гаргаад бэлт. Одоо ингэ нөгөө нэг битүүч нэг цаг л буслагдчих тийм дөө булууны ясыг. Тэгээ сүүлд ингэ нөгөө булууны яс чинь ингээд өврээд ундгийн штэ. Бүр цав цагаан болоод тэр чин цэвэр нөгөө кальц аахгүй юу? Тэгээ одоо та нар болоод ирэхээр ингээд тархлаа унлаа ингэвэл шууд ийм уух хүсэлтэй. Витаминууд энэ айхтар том шүлжээний витаминуудыг ингэж уух сонирхолтой. А гэтэл ийм капслуудыг та нар амрууга хийхээсээ улдаар би чинь кальц ясны булууны шүлнээс авч болж байна. Амин дэм ногооны хэрэгцээгээ би ч одоо Монгол ногооноос авч болж ингэдэг. Ахын гэрэл одоо би бол чамд бол ингэ зөвлөнө. Эхлээд гоё ингээд ядаргаа ингээд юмаа сайн тайлаг үл зүгээр сайхан ясны шүлийг уудсуур. Тэгээ ясны шүлөө сайхан уудсуураад тэгээд ногоонуудаас хэрэгцээг аваад тэгээ өдөр болгон хүн дээр бицсэх хэрэгтэй. Заавал шүү хүн нэг өдөр хүн дээр бицсэх гол хүний бие 70% бохирчдаг. Оо за. Тий энэ батг яагаад гараад байгаа энэ арьс яагаад нөсөөж байгаа хүн яагаад ингэ харлаад юм төмөр шиг арьстай яваад байгаа гэдэг чинь ерөөсөө нөгөө бохирдлоо гаргаж чаддаггүй 24 цагийн дотор гаргах хэрэгтэй юм чинь гаргахгүйгээр дараачийн хоолнуудаар ингээд өгöd тэгээд хизээ чамаг унтахынхаа өмнө ч юм уу хоол идчихэд унтаад өгдөг. За ингээд таргалалт гэж бид нар бас яриад штэ өглөөний цаг үе явдгаас цэвэр холбоотой байдаг. Тэгэхээр өглөөний цай бай уудаг байх хэрэгтэй. За боли сарда ганц одоо нэг мацаг орчдаг байх хэрэгтэй нөө. Тэ нэг хөнгөн нэг 16 цагийн мацаг өдөр 12-оос 8 цаг хүртэл тэ юм мэдчих. Тэ орой 8 хүртэл юм мэдчихэл орой маргааш өдөр 12 цаг хүртэл юм мэдгүй юмаа уухт чинь тэр чи хагас мацаг байхгүй юу. Тэгэл энэнийг ингээд сайхан одоо хэрэглээ сурчих юм бол энэ одоо би ингээд анзаарсан яг үүндээ ингээд 90 оноос хойш хүүхдүүд ингээд хүмүүсийг ингээд харахаар одоо 2000 гаруй оны хүүхдүүдийг харахаар аюу арьс мут болцсон. Яг үнэн шүү энэ. Монголчууд ясаатай гэдэг штеп. Шар тас ясанд үйлчлдэг байхгүй юу? Шар тасаар сайхан идлэг хийгээд ингээд байх юм бол өдрөө болгон хүндрэн шар тасыг ингээд болгоод одоо хайлмаг үү штеп. Яг халуун өрмөө ингээд хайлмаг хийгээд майлан нэг халбагийг би бүр яаж ижаа хүүхдүүд идүүлжтэй. Тийм хүүхдүүд бол ерөөсөө нөгөө хийх юм гэдэг юм байдгүй. Одоо манай ингээ хийний үйлрэл эхэлж штэ ер нь ингээл ядран сулдэн яг нэг үйлрэл солилт гэхээр нэг хүмүүс нэг одоо өнөөдөр нэг зузаан юм өвчл халуун болгоход нь тайлаа ш. Тэр олондоо хийх өвчнүүдэд өвчлөөд байдаг аахгүй юу. Тэгэхээр би зүгээр л гард орох малын сайхан нөгөө 5 гушуу малынхаа ашигт энэ малынхаа гард орох бүтээгдэхүүнүүд ч ерөөсө тэр малаас хаях юм гэж байхгүй аахгүй юу. Толгой шир чанаад сардаан ядаад нэг тэгвэл хийгээд дарна. Тэгээд ер нь бол амьдралын зөв хөвшилтэй бай гэвэл тэр бэлэн бүтээгдэхүүнд мөнгө зархаал байл гэж хэлнэ. Одоо чи 10 хоногийн дараа надтай холбогдорой. За. 10 хоногийн дараа гамл гэж надад шал өөр юм хэлнэ. Чиний картанд мөнгө заяа. Чи 10,000 төгрөгийг чи хий юмд өрдөг байсан бол чи 10 хоногийн дараа 100,000 төгрөгтэйгоо байж лээ. Давхар санхүүгээ бас санаад байна шүү дээ. Шууд дэлгүүрт ороод авах юм яг үндэ байдгүй шүү дээ. Зөв арчны ундаа чицэргнаа аавна, өндгөө аавна, сүүгээ аавна. Болоо. Тэр хям гэлдэг чинь тэр зайдас гэл маш их нитрит ордог. Маш их удаан хадгалалттай байдаг. Тэгээ би ер нь ингээл тушаал ингээл бодоол ингээл хараад идэг байхгүй. За энэ борцгийг хэд оноо ингээ. Тэгээд хүүхдүүд идэхгүй 4-5 онцсон баг. Тэр борцыг ямар ч өөрчлөлт байж лээд. Уушлаар хадгалтын нөхцөл амар байгаа байхгүй. Тэгэл жуус миний хүү жуус уу гэл. Тэр жуус бөөн жимсний ох гэсэрнээс бөөн чихэр сахар. Одоо нэг юм судалгаа байгаа. Цахим эмчийн судалгаа хийсэн. 500 г жуус уухад 30 литр цэвэр сууж тэр жуусны охины хорыг гадагшлуулдаг. Тэгэхээр бүр та нар тэгээ боддоо. Тэгэхээр та нар зээл нэг гацтай ундаа мундаа шууд уучдаг штеп. Тэгэл яг үнэ шоудчаал те хүмүүсийг хараад яг шударгаар хэлэх шоудчаад маргааш нь кола ууж яадаг. Тэгээд гойм идчихэд ёо бурхан тэр нөгөө хеликобактерийг өсгөх тэр ходоодны нөгөө халууныг ихсгэх, шарх үүсгэх бүх юм та нар өөртөө ангараар хийдэг байхгүй юу?
Гэхдээ тэгээд тэр кола уух оронд газ аршаа аваад уул та. Би ерөөсөө хүмүүс тэгж л хэлдэг. Ерөөсөө чи хэн байх юм бэ? Чи Монгол ирэх хүн, Монгол одоо зөв эрүүл хүн байхын үнц чиний гарт байгаа байхгүй. Чи өнөөдөр 2 цаг дунд маргаас 6 тас. Өнөөдөр чи 10 дунд өдөө 6 тас. Энэ хоёрын ялгааг мэдв. 10 хоногийн дотор мэдчихээ хичтэй яриараа заяа. Тэгээ яг танаас ингэж сонссон зүгээр яг Инхбатар өгшөө хоёлаа түр ярьсан шүү дээ. Ахтаа би яг яриас сууж хагаад манай ч өглөө бас гэдгийг айгүй ихээр тайлбарладаг. Тэгээд өөр үсэндээ ийм эрүүл мэндийн шилтгаанаас хойш би болоо ингээ өглөө ус төгсөн. Бид хоёр бас нэг подкастыг хамтаа яг ингээ сууж байгаа. Тийм үү. Тий, тэгээ яг тийм өглөөний дасгал. За дээрэс нь яг ингээд төрөний мацгийн хэсэг өссөн шүү дээ. Тэгээ орой юм удахгүй идэхгүй унтчихаар өглөөнийх амар зориг мөрөөдөл ерөөсө бодос ирдгүүл юм байл л дээ. Өлсөө сэрд юм байл. Тэгээд мөч айгу хөнгөн босчихж байгаа. За газ босч юм идэ. Тэнгүүч өглөөний цайгаа уугаа эхэлчихэж байгаа. Тийм яг нэг тийм хэсэг үе явдсан байлээ. Тэнгүүч яг тэр хэсэг явж байгаа мотивацал гол нь хадгалах гэдэг л айгу. Дадал болох гэнэ шүү дээ. Одоо жишээ нь би өглөө гэрийнхнээгаа хизэж би өглөөний цаг гаргадаг. Одоо манай хөвгүүд өглөө 8 цаг тангим хичээлээр явах юм бол ээж яах нь үгээ дадал нэг өндөг талах амруу нь хийгээл гаргах хэвээр. Тэгээд ер нь өвлийн одоо эсгэлээд ирэнгүүт би охид хөвгүүдтэй болоод ирэхээр дандаа нөгөө байгалийн анс чичрагнаа цай ээжтэй. Нөгөө ансны цай гэдэг гоё нөгөө Мацагтан Монголын анууж ихчээ сурсан. Тэр цаймаг ингээл хийгээл өгдөг хүүхдүүд айгуу дуртай болдог. За манайд хүмүүс ирэхээр ингээл чихэр мэхэр ингээл янз бүрийн авчиж өгдөг байхгүй жүүс хүмүүс найзаад ирэхээр тэгэл тэр үеэр л манай хүүхдүүд одоо тэр чихэр мэхэр жүүсний хэрэгцээг хангадаг баг. А тэрнээс дэлгүүрт ороод хизэж хүүхдэд ундаа авчдаг. Яг зорж бол авахгүй байх шүү дээ. Ерөөсөө тийм байхгүй манай. Тэгээ манайх юу гэдэг ерөөс чихрийн тав гэж огт байдаггүй. Тэгээд ааруулны тавхтай. Яг тэгэхээр 100 бич Баянгарын галуутын их. Тэгээ галуутад 100 дүүнертэй нөгөө арцнуудын аваад ээж хөдөө очиод аруулаа гэдэг ирчдэг байхгүй. Чихэргүй аруулын хорхон аруулнууд тэгээд жилийн 4 өдрөл манайх ингээд дандаа шинэ аруулнууд иддэг. Нэг хөлтөөгчл тэр чихтэй ингээд малын гаралтай бүтээгдэхүүн зориулсан байдаг юм манайх. Тэгэл өдөр болгон л шинэ аруул идэн, өдөр болгон шинэ жимс идэн. Тэрхийн тиймдээ миний хүүхдүүдийн айгүй муухай вируснаас жоохон хол явж байгаа гэж би бас боддог. Өөрөө би бас ковид туссан л да өвөл. Тэгээд тусснаа мдээгүй манайг ирэх хинж. Идэж яхад нь мэдсэн бидэд. Тэгээд тэрийг юу гэж аншилсан бэ гэдгсэн чинь ерөөсөө л нөгөө шарт сэргэлдэг, ясны шүл уудаг, ээж байнга шүлтээ ол ид гэж өгөлдгийг л одоо буян гарч ийн гэд. Тэгээ би нөхөртөөгөө ингээд туссан чинь манай 3 өцөг зүгээрээсэн. Тэг би хүүхдэд ээлдэг байхгүй. Нөгөө тэр үед ээж ингээ баатарлаг биш. За ээжийнх нь ингээ та нарт ингээ амруулж игээд болгонд та нарыг амарж байна. Ингээд. Тэгэхээр ерөөсөө л бүгдээрээ яаж тархлагын гой дэмжих юм бэ гэхээр нөгөө малын гаралтай бүтээгдэхүүнүүдээ л боловсруулаад сурчих тэгэл болоо. Орхогчтой маш их баярлаа. Би бүр ингээ яг ингээ сонсоод байвал яг энэ асуудлуудаа цэндээ сонсоод байвал нэгдүгээр айгуу гоё. Ямар ч зөв амьдрахын тулд хичээх юм байна. Хоёрдугаар гэх юм бол бас сэтгэл санаагаар жоох унах юм байна. Би яаж амьдраад байгаа юм бэ гэдэг тэр өөрөө амьдралын юм аягаас өөртөө гомдхол юм байна л да. Яг үнэ хэлэх юм бол яг 10 хоног л чи одоо 10 сарын 1-ээс маргааш штэ тий. Эхлээд ингээд үз. За 10 цагт унтгаад гिचээ эхний өдөр 2 3 хоног мэдээ угаас нойрч өрөхгүй. Тэгэл одоо утас барьж үзмэрч эсвэл нэг ном сэтгүүл эргүүлдэг ч юм уу те. За тэгэл ажил бодохгүйгээр ч юм уу яг нэг авах хэвээр нойроо авчих юм бол хүн маргаас нь зүгээр сэргэлэн нөгөө шуугаа болж мөршгөл байдаг байхгүй. Дуу айлаад л ингээл босоод л ингээл хамаг юм бүх юм эмгцэгцтэй. Өдөр болгон ингээд ажилдаг. Одоо би чинь 8 сарын 25-наас хойш нэг ч өдөр амраагүй явж байгаа. Гэтэл энэ олон хүмүүс орхон бьюти салон орхон гэдэг хүний хувь хүнийг бас давхар зориод идэг нь би нөгөө үйлчлүүлэгч амар хайртай хайр өгдөг. Тэгээд миний амьдралын зарчим болохоор хайр өгж хайр авдаг гэдэг зарчимтай байхгүй би. Тэгэл одоо чи манад одоо үйлчлүүлэх гэж өө миний хүү яасан ингээл би одоо барж үеийнхэн хүмүүний хүү яасан гэнэ миний хөө гэл ингээл яг л нэг өөрөө хүүхдтэйгээ хайртай хүмүүст гарч байгаа юм шиг л хүн болгонтой би ингээд ахаа ахчаа яах вэ миний хүү яах вэ гэдэг. Энэ бол миний нөгөө өөрийн ээжээс минь суусан харилцаа. Миний ээж их сайхан ааштай. Тэгээд нэг юм хүмүүс цуглуулсан хоол унд нэг өгсөн илбэг дэлбэг тийм сайхан буурал байдаг. Тэгээд ээж маань энэ ясны ааш надад бас суудсан байт юм л гэж боддیں۔ Тэгээд заримдаа инээдтэй бүр хөөе минийхөө гэхээр бүр ингээд өөрөөсөө байгуулж ах хүнийг минийхөө гэсэн ч байж ах шиг явж идэг. Тэгэд ер нь бол ингээд манай хамт олныг зорин ирдэг.
За зорж ирэх гэж байгаа энэ подкастыг сонсоод арьсаа үзүүлэх гэж байгаа хүмүүст хэлэхэд манайх арьсаа онцлох үнэгүй байдаг. За үнэхээр миний цаг заваар ингээд ирэх юм бол би өөрийнхөө мэддэг, чаддаг, судалсан одоо юунаас болоод батг гараад байгааг нь би бол шууд ингээд хэлэх бүрэн боломжтой тэгээд бэлтгэсэн байгаа. Хүмүүс л тэр арьс онцлогоо хэрэг нэг юм аппаратанд оруулаад тэгсэн усны түвшинтэй, батганы түвшинтэй гэж хэлнэ гэж бодсон юм шиг. Уушлаарай маа тийм аппарат аахгүй. Яг л ингээд хараад хэлнэ. Одоо ингээд би одоо бүр ингээд чамд бодож байхгүй. Одоо энэ нэг үдэд гоё илэгдсэн мэсээ цэвэрлээд ингээд нэг манайхаа зөс өтгөн байх юм бол зөсөө сайхан цэвэрлээд тэгээд өөгцсоо идээд ирэхээр зөсөөр ингээд ялгардаг байхгүй юу? Тэгэхээр тэр юмудаа гар доорх юмудаа өөртөө хийгээрэй л гэж хүсээ. Тэг өдөр болгон усаан сайвуудаг байгаараа ус уучих гэлтэхэд 500 г нэг дор уучдгийн. Үгүй шүү дээ 250 г усыг 30 минутын зайтал уугаад байх хэрэгтэй. Нэг аяах усыг 30 минутын зайтал уух нь шүү дээ. Тэгээд нэг өдөрт нэг 2 литрээс уучгаа. Өдөр болго өтгөн чин гарнаа. Нүдний чин цагаан гэрэлтээд арьс чин толигоод тэгээд нөгөө мөнхийн гоо үзэсгэлэн хүсэж байгаа хүмүүс өрдөөл энийг эхлээд хий. Тэгэл нэрээс нэг болохоороо татуулчи, оюулчи, хадуулчи, дастуулчи л гэдэг. Тийм юм биш өмнөнгөөс дургу. Яг тийм механик зүйлээр бол имжлээд хэрэггүй. Яг л тэгээ би угаасаа яг хоёулынгийнх нь яг подкаст ашиглаад миний зүгээр яг гоо сайхан гэж яг ойлгодог зүйлийг ирс өөрчилж яана л да. Нэгдүгээр гэх юм бол хоёулаа яг подкаст эхлэхийн өмнө ярьжсэн. Гоё харагдах гад. Гоо сайханд орд юм уу? Ирүүл байх гад гоо сайханд орд юм уу? Тэгээ би бол анх бол гоё л гэж боддог л байлаа шүү дээ. Манай Батнасаас олж сайхан тий нэг ялцсан залуул явъя гэдэг тийм ойлголттой байдаг байсан бол нэг үйл юм бол яаж л нэг 40 жилийн дараа тий цэмбисийн өвөө сууж юмар шүү дээ. За ер нь бол юм баггүй. Чи нэг таяг тулсан нэг төрөл бүрийн өвчөө ярьсан өөрөө хүмүүстэй нэг эмнэлэг авч явсан өвгөн болохгүй тулд ерөөсөө л мэдүү ясны шилээ уусчих. Хөл гарын тэр нөгөө шингэнжинд дуусахгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт чи ингээд нөгөө би ч хэлээд шарт сэргэлээс урчих гэдэг. Шарт ясанд үйлчилдэг байхгүй юу? Сүүл маханд гэдэг байхгүй юу? Тэгээд нэг юм үнэтэй брендинг одоо яг ингэдэг л юм л дөөс яваа газар улс орон байхгүй манай хүүхдийн батга юм гээд хүмүүс хэлдэг. Гэхдээ би тэгдэ. Хүүхэд нь хэдэн цагт унтдээ. Хүүхэд нүтгэн бицсэн бол хөтлөөж. Мэдгүй уцаа бол ордон шүү дээ. Суугаад идэв мэдгүй. Тэгэхэд хүүхэд 3 он жиш нэг ч юм уу 2 он жиш нэг гаргадаг байдаг. Тохиолдол байдаг. Тэгээд би ерөөсөө энэ подкастаар юу хэлэх вэ? Өдөр болгон өтгөн шигнээ хүүхэд гаргаж ийнү гэдэг дээр л анхааралтай. Энийг мэдсэн байх дараа чинь одоо тэр үнэтэй бүтээгдэхүүн авч өгнө үү, ийш тийшээ авч онцлуулна ерөөсөө асуудалгүй байхгүй. Тэгээд хамгийн сүүлд та нартаа би ингээ хэлэхэд худалдагчийн үгэнд итгээд гой ганган савтай, ууц савтай, гялгар шилтэй өөр таарахгүй бүтээгдэхүүнийг худалдаж авдаг. Хитрхи химийн найрлага өндөр бүтээгдэхүүнээр ингээл хөөсрүүлэл угаагаад байдаг. Угаах тусан батгах гарна. Гайхчихна уу? Тэр чинь цэвэрлж ижил багсдаг юм уу? За. Угаах чи учраа ус тосны нийлмэл органик бүтээгдэхүүнээр угааж болж байна. За альцэн мицелийн юм нөгөө юм ургамлын уснууд эдэн штэ. Эсвэл ургамлын одоо охийг шингээсэн нүүрний сэлбэтгнүүд байдаг зориултын клиник тэднэрийг хэрэгжилж болно. За тэгэл нөгөө химийн найрлага маш өндөр орцтой бүтээгдэхүүнээ ингээл хөөсрүүлэл нүүрэндээ төрчихье. Тэгчээл одоо би нөгөө энэ хүмүүс юман зарах гал ингээл аюу маяг гэл ингэж би яах нь вэ энэ монголчуудын хайрсаар гэж боддتي яг үндэ. Тэгээд нөгөө ийм аппаратнуудын шинэ сайтган бурхан минь тэрүүгээр чи ингэж угаагаад 7 хоногт өдөр болгон баргалж гуйжуулж масктаа уучлаарай хүний хайрс чинь шинжлэхдэх орон зайтай юм байхгүй өөрөө. Нөхөн төлчлөх орон зай гэж нэг өгмөр штэ. Тэнгүүд өглөө нь ингээл штэ битүү бэс праймер түрхэл будчихна. Өдөр ч ингээ өглөө 8 ажилтан орой 5 6 за тэгээд гэртээрээ хоол ундаг 10 11 цэвэрлж байна. Тэр хайрс 12 цаг ингээ ачаал авч байна. Тэгээ байжангуудаа шинийн дас өдрийн дас юуны дас тийм маск гэж авчих. Тэр хайрсанд амьсгалах орон зэрэгс өгөхгүй. Яг үүндээ би надад 7 хоногт нэг өдөр амарт гэртээ байх боломж нь байдаг юм бол би бол огт цэвэрлэхгүй. Юу яахгүй. Нөгөө бодохгүй юм өрөхгүй байх. Юу ч өрөхгүй. Яа тэгэхээр хамгийн зөв арчилгаа юу гэхээр зүгээр л ногоон цай хандлаад тэгээд хав халуун 36 грамм ус хийж хагаад алчуур ингэж бадчихад арсныхаа шогмын дагуу ачаад үзээрэй. Манайхаа. Тэгээд буцаагаад цэвэрхэн алчуур ахаад усанд хав халуун усанд базаад нүүрэн дээр 10 минут тавиад үзээрэй. Бигнүүрээ. За тэгэхээр бүх булчингууд сулраад
Нөгөө зангирсан байгаа яар хүн өдөрт хэдэн цаг яар харж үзэхгүй гिचнээ амнуудаараа харж байна те. Тэр болгоно ингээд хав халуун бэгнүүтэйгээр нүдний ухархааны хуурайлт байхгүй болдог. Нэгдүгээрт. Хоёрдугаар бүх булчингоос улраад чи гүн нойроо авч чаддаг болдог. Энэ зүгээр үнгүй зөвлөгөө байгаа зү. Ийм имийг л хийгээс сурчих. Нэгдүгээр 7 хоногт нэг удаа заавал. За Монголын марал нөгөө цагаан шүн мөнгөл таснууд байдаг ш. Тэр тасыг аваад ингээд нүдэндээ ингээд нар зүг эргүүлээд ингээд массаж бүр ингээд пингвин шиг ингээд болтлоо ингээд цайруулад тий. Тэгэж сайхан ингээд панда шиг болтлоо ингээд цэвэрлээд нөгөө ногоон цайны хамттай бигнүүрээ яг нүдэн дээрээ нарийнсан болоод 50-10 минут болоод тэр хооронд зүгээр өөрийн мэдлэг унтан та. Яагаад тэгэхээр бид нэр өөр өөрсөндөө сошиал өвчин бий болгоцсон байхгүй юу? Өдөржингээ чи утас доошоо хараад ухаад байна. Хамарлуу чин бүх одоо нөгөө цуснууд нь гүгээд хамраас цус гарч ишт хүүхдүүд одоо тий. Ерөөсөө л дандаа тийм сошиал өвчнүүд өгдөг болсон. Амар гой гой хүзүүтэй байхыг хүсэж орж ирж байгаа нөхдүүд. Маш том өндөр дэрэн дээр дэрэлжэл хүзүүгээ нугдаалгал уцсахад уучлаарай. Хизээч гой хүзүүтэй байхгүй. Дэргүүдээ шаарад унталтаа. Энд чи мөсөөр ингээд хүзүү эднэрээ харчил зүгээр юм үнгүй юмнууд байхгүй бүх гоо сайхан ингээд тэгэхээр та нар за чи магадгүй манайх бас харьцангуй бас бусад солонгос дунд ч үнэтэй байхгүй харьцангуй жоохон бас үнэлгээнүүд өндөр шатлуудаар өөр байдаг. За орхиных үнэтэй юм чи төөгдөг нөгөө нэг 60 мянган гоо сайханд орч. Яг үнэндээ 60 мянган гоо сайхан яг юу хийдэг юм бэ? Солонгос нэртэй хятад бүтээгдэхүүнээр л хийж байгаа шүү дээ. Одоо ингээд мэрэгжлийн хяналтаар гоо сайханчдаг баталгаажуулж байгаа. Мэргэжлийн хяналтаар нэг 12 гоо сайханч баталгаажсан байдаг. Тэрний нэг нь би байхгүй. Гэвч яг улсын хэмжээнд 12 улсын хэмжээнд байгаа шүү. Тэр чинь иргэний үнэлэгч захин үнэлэгтэй тэрийг би айлч улсад очисон миний захин тэрийг уншуулахад би мэргэжлийн гоо сайханч мэргэжсэн гоо сайханч гэж гарч ирнэ. Тэгээ энийг би бүр ингээд хэлсэн байгаа. Мэргэжлийн хяналтад хэлж байгаа. Одоо ингээд жоохон юутай болгож зүү барьдгийн зүү барьдгүйгийн одоо ингээд нэмжлэгээний гоо сайхны гоёлын гоо сайхны ялгадаг болгооч. Тэгэхээр ингээд амар гой мейкап гой юм рекламдал энэ тасыг төрхүүл та ийм гоё болно гэхэр чи магадгүй би гоо сайхан ч юм байж идсэн юу. Гоё маск рекламад харин нэрэн гоё юм бол гэж бодцол рекламдаж байгаа шүү. Мэргэжлийн хүн тийм бодолд орж байхад та нар бол энийг ч аваад тавьчихвал гоёлох юм гээ аавна. Тийм шүү дээ. Нэг олонний танилаар л зүгээр яг харуулж чадаа. Өстэй энэ ах шиг л болох юм биш үү? Энэ хичээл болох юм биш үү гэдэг тийм хандлага тавьчихдаг шүү дээ. Ер нь бол яг хөө зүгээр буу хаягта буцаг эзэнтэй юм ихийг би хүсдэг. Тэгэд яагаад би реклам хийдгүү яагаад орхон гэж орхон битээ гэж ингэж хүсэж гарч ирэх байгаад юм гэхээр мэдгэн мэдээд эрхэн эргэл гэдэг би зарчимтай. Одоо намайг хүмүүс тэгдэгш 5 жил болцоо орхон гэд том эмнэлгүүд ирчихлээ. Би орхны дордог морд гэхээр ямар юм бэ тийм ямар салон бэ гэдэг хүмүүс асуудаг гэж мэдэх үнэн мэдэн мэдгүй нэр үнэнгээс мэдэхгүй л байхгүй юу. Одоо чинь байгаль битээ гэл би анх орхон битээ гэл ийм гоё болохоос ингээл би тэгж мөрөөддөг байсан. Тэгээ өөрийн нэрийн салоныг байгуулад миний баг хамт олны яг ингээд ур чадвар яаж бид нэр чин сэтгэл хэрхэмлдэг хамт олно. Тэгэхээр одоо би чамд 10 хоногийн тэгээ одоо хоёулаа би яг подкастн дээр яг ингээд илэрхийлэх гээд байгаа нь хоёулынх нь яриа угаасаа ер нь бол дуусахгүй юм байна. Яагаад гэвэл ингээд яриа л байлаа. 30 байтгаа хоёулаа 50 минут ингээд бүр болцсон юм чинь. Тэгэнгүүтээ хүсэж байгаа зүйл нь юу вэ гэхээр энэ дэр яг ингээ хоосон яриад өнгөрөх биш те. Яг сонсогчдод маань нэг чихээрээ сонсоод нөгөөчхөрөө гаргах бус. Гамбилэг яг таны үүдээс ингэж хар савчаа зүгээр нэг сонсоод яриагаа те ярилцаад ингээд өнгөрөх биш. Үр дүнтэй байхыг хоёлаа зорий. Тийм ээ жишээлх юм бол би ямар ч тач зөвхөн 10 хоногийн хугацаанд яг эдгээр зүйлсүүдийг наацхыг хэрэгжүүлэх гэдэг үзье. Амьдралын нэг зөв үг юм. За саяны яг бүр яг ах хүн те эрэгтэй хүнд бол илүү хэлбэр байна шүү дээ. Ингээ би нээд явчих. Тийм зүйлсүүдийг яг ингэж хэрэглээд үзье. Тэрийг тантай ингэж яг би хуваалцъя. За мөн тэгээд таны мэдээч үйлчлэгээ таны яг цаг завыг хоёлаа тааруулж байгаа дараагийн удаад бас сонсогчдоос асуултууд аваад тэгээ хоёлаа нэг дахиад нэг цаг тохиолдод нэг хамтдаа үзье тийх үү. За өнөөдөр яг подкастт маань зочноор оролцсон Орхон Бьюти салоны захирал Орхон Ламгчтай маш их баярлалаа. Хоёулынгийнх нь яриа бол бүр юу гоо сайхан сонсогчд хүртэл яг ингээд бүр гайхаа тийм ээ яг ярианаас гараагүй гэдэгт би бол бүрэн дүр итгэлтэй. Яг гэх юм бол бүр маш олон зүйлсүүдийг хариуцлагатай эцэг эхээс сугуулад хүүхний ухамсар за дээрэс нь олон улсад за амьдралын хэм маяг бүр жинхэнэ бүх зүйлсийг яг ингэж оролцуулсан маш үр өгөөжтэй үр шинтэй яриа байсан. Тэгээ танд маш их баярлалаа. Тэгээ тун удахгүй хоёлаа бас дахин холбогдоод сонсогч олондоо бас илүү дэлгэрэнгүй, илүү гоё сайхан мэдээнүүдийг хамтдаа болцлоо. За баярлалаа.